Сайн байна уу үзэгчдээ. Яг одоо бол сэлбэр ажиллагаа хүмүүс үргэлжлүүлж байна. Ингээд энэ цаг үед бид нэ Cooper Mining Mongolia компани байр суулцсан юм байна. За ингээд хамтдаа бүгдээрээ орцгоё. Хайгуулын чиглэл рүү ажиллагаа явуулдаг юм компани байгаа. Туркийн алдарт ачааны бүтээгдэхүүн хүмүүс явж байгаа. Нэг хүн бид нар билег гардуулна. Тим бичгийн төлөө суулганд оролцох юм. Хамгийн зөвхөн болтой юм. Ингээд харч байгаа. Би нэг гүйцэтгэл сарахгүй болохгүй л да. Тэ чи нэг шаардлага. Тэ яаж бас толгойгоо болтой залуу байна. Ер нь бас нийслэл хотынхаа өнгө төрхөө үзүүлж нэмнэ гэдэг бол өөрөө гутлаас бас эхэлж штэ ер нь. За сайн байна. Хэмжээ. Тэрс юу гэдэг вэ? Ягтлаг. А нэгтлэг ажиллаж байна. Яс л хэцүү ажиллаж байна. Баримт цуглуулгаас ахвалаа. За ингээ өөрч чинь мэлгий гардуулчих. За. Тэгээ бид нар нөгөө гарын дороос кэсгс өрөөтэй явж байгаа. Гарын дороос кэсгс үйлж байгаа гэхээр мэдээж та бол бас ажил төрлөктэй байх л да. Тэмчс гутлаа хамгийн хурдан хугацаанд гялгар байлгах тэр боломжийг бид алгаж байна. Тэгээ та энэ бэлгийг авснаар гадаад тасаар аялах эрх юм бичгийн төлөөх суглаанд оролцоно. Тэгээ гадаад бас аялаа гэж үсэ. За баярлалаа. Сэлбэр ажиллагаа хоёр амжилттай үргэлжилж байна. Тэгээ тун удахгүй би танай офис дээр очино. Тэгээ танай офисын хамгийн цэвэрхэн хамгийн одоо төлөөр гэлгэр хөдөлтэй хүнд бид нар хараа бэлгийг гаргаж болно. Баярлалаа.